Сайн байцгаана хүүхдүүдээ. Энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. За өнөөдрийн хичээлээр багш та бүхэндээ хувьсах гүйдэл гэдэг сэдвээр хичээл бэлдэж ирсэн байна. За хувьсах гүйдэл гэдэг үгийг сонсоход та бүхэнд юу бодогдож байна? За энэ зургийг бүгдээрээ сайн ажиглая. Энэ юуны зураг вэ? За тэглгүй яах вэ? Бүгд хараад мэдчихэж тийм үү? Энэ бол 4-р цахилгаан станц. Улаанбаатар хотод байрладаг. Улаанбаатар хотын цахилгаан эрчим хүчийг хангадаг томоохон компаниудын нэг байна. За тэгвэл биднээс хэрэгэлдэг цахилгаан эрчим хүч хаанаас ирдэг юм болоо? За мэдээж цахилгаан станцаас ирдэг байгаа. За биднээс хэрэгэлдэг цахилгаан эрчим хүчийг цахилгаан станцаас ямар дамжлагаар дамжиж ирдэг вэ гэдэг зургийг хэдүүлээ одоо харж байна. За энэ зургийн тайлбарыг хэдүүлээ харцгаая. За энэ бол хэрэглэгч буюу бид нар гэсэн үг. За биднээс хэрэглэдэг цахилгаан эрчим хүч хаанаас ирдэг вэ гэхээр цахилгаан станц дээр үйлдвэрлэгдээд цахилгаан станцаасаа өндөр хүчтэй өсгөх трансформатороор дамжаад за биднээс хамгийн сайн мэддэг за үргэлж харж идэг өндөр хүчтэй шугамаар дамжаад за бууруулах трансформатороор дамжин за биднээс гэрт орж ирдэг байна. За тэгвэл цахилгаан станц биднээс хэрэглэдэг эрчим хүчийг яаж үйлдвэрлэдэг юм болоо? Цахилгаан станцыг ямар шат дамжлагын дагуу энэ эрчим хүчийг үйлдвэрлэдэг юм болоо? За энэ зүйлтэй хэдүүлээ танилццгаая. За энэ зурган дээр цахилгаан станц бүдүүч зураг байна. За энэ зургийг бүгдээрээ сайн анхаараарай. За энэ бор өнгөөр дүрсэлсэн зүйл бол нүүрс байна. Мэдээж цахилгаан станц нүүрсээр ажилладаг. За энэ дамжлагын дээр нүүрсийг бутлсан нүүрсээрээ нүүрс шатах 100 руу оруулах нь байна. За нүүрс шатсныхаа үр дүнд асар их хэмжээний дулаан ялгаруулна. За энэ зураг дээр сайн харах юм бол цэнхэр өнгийн шугам явж байна. За энэ шугам бол хүүт ус дамжуулах хол байна. За нүүрсээ шатааж гарсан дулаанаараа бид нар усыг халаах нь байна. Усыг халаахаас гадна бас буцалгаж усыг ууршуулах нь байна. За цаашаа бид нар хоолойгоо хөөгөөд явах юм бол өнгө нь улаан өнгөтэй болж байна. Энд юу болж байна вэ гэхээр манай ус маань ууршаад температур нь ихсээд мөн дагаад даралт нь ихсгэнэ. За цаашаа өндөр даралттай, өндөр температуртай уур маань уурын турбингийн хин төхөөрөмж рүү орж ирэх нь. Энэ замаар яваад уурын турбингийн хин төхөөрөмж рүү орж ирэх нь. Энэ уурын турбин яаж ажиллах вэ гэхээр орж ирсэн уур маань уурын турбины голыг эргүүлнэ гэсэн үг. Энэ голыг эргүүлснээр уурын турбин цаашаага генератор гэх хин төхөөрөмжтэй холбогдно. За энэ эцсийн байдлаар энэ генератор маань биднээс хэрэгэлдэг эрчим хүчийг үйлдвэрлэж гаргадаг байна. За тэгвэл энэ генераторыг яаж ажилладаг юм бол? Энэ генератор яаж ажилладаг юм бол? За хэдүүлээ генераторын нэг энгийн зургийг харж байна. За энэ зураг дээр биднээс мэддэг 7 дугаар ангида үтсэн тэр сэдвийн эдвэс байна. За энэ хоёр бол мэдээж соронц. За бид 7 дугаар ангида соронцны эсрэг туйл болон ижил туйлууд хоорондоо яаж харилцаа үйлчлэгддэг вэ гэдгийг мэдж байгаа. Мөн соронзон орныг дүрсэлж сурцсан байгаа. За энэ соронцны хооронд байгаа энэ дөрвөлжин бол жаз гэж бид нар нэрлэгддэг битүү үрээ байгаа. За энэ битүү үрээнд жаз маань энд иргэн гэж байна. Ирэх үед за энэ жазаар гүйдэхгүйгээд одоо манай зурган дээр бол энэ гэрэл асах нь. За биднээс хэрэглэдэг эрчим хүч яг ийм зарчмаар бид нар дээр ирдэг байна. За биднээс мэддэг соронц улаан болон цэнхэр өнгөтэй байдаг. Энэ зураг дээр болохоор соронц маань нэг цул өнгөтэй дүрслэгдсэн байна. За тэгвэл энэ соронц цул өнгөөр дүрслэгдсэн ч гэсэн хоёр туйл нь бол хэвээрээ байж л байгаа гэсэн үг. За энэ соронцны хооронд байгаа энэ шар өнгийн зүйл бол за бидний түрүүний яг өмнөх зураг дээр үтсэн жаз маань байна. За тэгэхээр бид нар соронзон орныг ойлгож соронзон орныг мэдхийн тулд шугамтай сумтай шугамаар бид нар дүрсэлдэг байгаа. За соронзон орныг бид нар дүрслэхдээ энэ туйлаас гарсан байдлаар мөн S туйл руу орсон байдлаар дүрсэлдэг. За дүрсэлдэг байгаа. Соронзон орныг бид нар харж чадахгүй, үнэрлэж чадахгүй, барьж чадахгүй. Соронзон орн биднэрт мэдрэгдэхгүй. Тэгэхээр
соронзон орныг бид нар таньж, соронзон орныг судлахын тулд бид нар соронзон орныг шунттай шулуунаар дүрсэлдэг. Манай зурагт маань нийт соронзон орны 6 шугам харагдаж байна. За, нэг тодорхой талбайгаар нэвтэрч гарч байгаа соронзон шугамын тоог, соронзон орны энэ шугамын тоог бид нар соронзон урсгал гэж нэрлэдэг байгаа. Соронзон урсгал. За, соронзон урсгалыг бид нар грек тариалан пи үсгээр тэмдэглэнэ гэсэн үг. Пи үсгээр. За. Мөн нэгж талбайгаар урсж байгаа соронзон урсгал буюу соронзон урсгалын нэгтийг бид нар соронзон орны индукцийн вектор гэж нэрлээд мөн Б үсгээр тэмдэглэдэг. За, энэ та бүхэн санаж байгаа бах. За, цааш нь хичээлээ үргэлжлүүлье. За. 1800 оны үед Фарадей гэд нэртэй эрдэмтэн нэгэн туршилт хийж агаад нэгэн хуулийг гаргаж ирсэн байна. Тэр хуулиа өөрийнхөө нэрээр нэрлээд Фарадей хууль гэж нэрлсэн байна. За, тэр Фарадей хууль нь ямар нэртэй хууль вэ гэхээр битүү хүрээгээр нэвтэрж байгаа соронзон урсгал хугацаанаас хамаарат өөрчлөгдөх юм бол тэр хүрээнд индукцийн цахилгаан хөдөлгөгч хүч гэдэг зүйл үүснэ. Энэ индукцийн цахилгаан хөдөлгөгч хүч гэдэг зүйл үүснээр энэ хүрээний дагуу гүйдэл гүнэ гэсэн үг. Инхээр хэрвээ бид нар битүү хүрээгээр урсж байгаа соронзон урсгалыг хугацаанаас хамааруулаад өөрчилж чадах юм бол батарей ашиглахгүйгээр энэ хүрээгээр гүйдэл гүйлгэж цахилгаан эрчим хүчийг дамжуулж чадна гэсэн үг. За, тэгвэл бид нар энэ хүрээгээр нэвтэрж байгаа соронзон урсгалыг өөрчлөхийн тулд энэ хүрээгээ соронзон орон дотор эргүүлдэг байгаа. Ингэж эргэснээр хүрээгээр нэвтэрж байгаа соронзон урсгал өөрчлөгдсөн соронзон урсгалаасаа үүдээд индукцийн цахилгаан хүч үүсгэх нь байна. Индукцийн цахилгаан хүч байна. За, гүйдлийг үүсгэж бидэрт эрчим хүчийг өгөх нь байна гэж. За, тэгвэл одоо соронзон урсгалыг бид нар Фарадей хуулиараа томьёолж үзье. Мэдээж физикийн шинжилгээ ухаан томьёогүй бол хэцүү. За, биднээс түрүүн дах хэлбэрийн соронзон орны хоёр төлөлийн хооронд үүссэн соронзон орныг тодорхой бага зайд жигд орн байна гэж төсөөлье. За, энэ орон дотор бид нар жаз оруулсан байна. За, бид нар жазыг хажуу талаас нь харах юм бол ийм хэлбэртэй харагдана. Мөн энэ вектор гэдэг бол тухайн жазанд босгосон нормал вектор гэсэн үг. За, хугацаанд индукцийн гүйдэл үүсгэхийн тулд бид нар энэ жазыг энэ соронзон орн дотор эргүүлэх ёстой гэж ярьсан. За, тэр ярьсны дагуу соронзон орныг тодорхой нэг хугацааны дараа эргүүлье. Ингэж эргүүлэх үед манай жазаар маань 1, 2, 3 соронзон орны шугам нэвтэрж байна. За, өмнөх зураг дээр маань соронзон орны урсгалд нэгч нэвтрээгүй байсан бол одоо 3 нэвтэрж байна. Ингэхээр манай энэ жазаар нэвтэрж байгаа соронзон урсгал маань өссөн байна гэж харж болж байна. Ингэж өссөн учраас энэ хүрээгээ нэвтэрж байгаа соронзон урсгал нь цаашлаад өөрчлөгдсөн гэсэн. Тэгэхээр энэ хүрээнд индукцийн цахилгаан хөдөлгөгч үүсгэх нь байна. Индукцийн цахилгаан хөдөлгөгч маань яг нь гүйдлийг гүйлгэх нь байна. За, тодорхой нэг Т хугацаанд манай жаз маань төдтэй өнцгөр иргэсэн байна гэж үзье. За, бид нар соронзон урсгалыг P үсгээр тэмдэглэнэ гэж үзсэн. За, P-ийн тэнцүү соронзон орны индукцийн векторыг үржидэг нь манай жазны маань талбай. Мөн энэ альфа үнцэг ямар альфа үнцэг вэ гэхээр манай соронзон орны индукцийн вектор B ба талбайд босгосон нормал хоёрын хоорондох үнцэг. За, тэгвэл энэ зургаас харах юм бол хэдүүлээд жоохон шилжүүлэг хийх юм бол энэ төдхөн үнцгээс хамаарат альфа үнцэг маань төдөлдөр нөхөн 2-ны π гэдгийг энэ зургаас харагдана гэсэн үг. За, соронзон урсгалын нэгж маань Вебер. За, тэгэхээр бид нар энэ хэмжигчнүүдийн нэгжийг тавьж үзэх юм бол 1 Вебер тэнцүү, 1 Теслаг үржих нь 1 метр квадрат. Соронзон орны индукцийн векторын нэгж нь Тесла, талбай нэгж нь метр квадрат. Тэгэхээр 1 Теслаг 1 метр квадратаар үржүүлэхээр 1 Вебер соронзон урсгал гарах нэ гэсэн үг. За, одоо цаашаа хэдүүлээ томьёогоо үргэлжлүүлье. За, энэ төдөө өнцөг одоо юутэй тэнцүү вэ гэж. Манай жаз маань эргэлтийн хэлхийд тойроод тогтмол өнцөг хурдтайгаар эргэж байгаа. Тэгвэл тодорхой нэг Т хугацааны дараа манай төдөө өнцөг маань өнцөг урдыг үржих нь хугацаа байна гэсэн. Өнцөг урдыг үржих нь хугацаа. Т хугацаанд манай омега гэдэг өнцөг уртаа эргэж байгаа жаз маань төдөө өнцөг эргэнэ гэсэн үг. За,
Өнцөг урдны нэгж нь радиан секунд. Бид нар өнцгийг радиан ба градус гэдэг хоёр нэгжээр хэмждэг гэдгийг бид нар мэдж байгаа. Тэгэхээр өнцөг урдны нэгж нь радиан секунд, хугацааны нэгж нь секунд. За энэ хоёроос үржүүлэх юм бол секундтэйгээ урагдаад радиан гэсэн үнцгийн нэгж гарч ирэх нь байна. За эндээс би манай энэ альфа үнцгийнхээ оронд бид нар төөтө дээр нэмэх нь 2-ны π гэдэг үнцгийг тавья. Тэгэхээр косинус төөтө дээр нэмэх нь 2-ны π гэдэг үнцэг бол хасах синус төөттэй үнцэг болно. Буюу одоо манай энэ нөхцөлд соронзон урсгал төөттэй үнцгээс хамаарч ийм хуулиар хувьсгах нэ. За цаашаа бид нар төөттэй үнцгөө өнцөг урдыг урчих нь хугацаа гэж үзсэн. За тэгвэл энэ төөттэй үнцгийнхээ оронд энэ үржүүрийг нааш нь тавьж үзье. За тэгэхээр юу гарч ирэх нэ гэж. За тэгэхээр соронзон орны урсгал маань өнцгийнхээ оронд хугацаанаас хамаарсан функц тавьчих юм бол соронзон урсгал маань хугацаанаас яаж хамаарх юм бэ гэдэг энэ хугацааны хамаарлал нь гараад ирэх нь байна. За соронзон урсгал π тэнцүү хасах соронзон орны индукцийг үржих нь жаасны талбай, үржих нь синус омега т. За ингээд манай соронзон урсгал маань хугацаанаас хамаарат синусын хуулиар хувьсаад эхэллээ гэсэн. Буюу синусын хуулиар хувьснаа гэдэг нь соронзон урсгал өөрчлөгдөж байна гэсэн үг. Соронзон урсгал өөрчлөгдөж байгаа юм бол бид нар түрүүн хэлсэн Фардын хуулиар манай хүрээнд маань индукцийн цахилгаан хөдлөгч хүч үүсгэх нь байна. За тэгвэл энэ индукцийн цахилгаан хөдлөгч хүч юутэй тэнцүү байх вэ гэж. За Фарда томьёолохдоо индукцийн цахилгаан хөдлөгч хүч нь тухайн жазаар нэвтэрж байгаа соронзон орны урсгалаас хугацаагаар авсан 1-р өрөмбийн уламжлал байна гэж томьёолсон. За энийг бүгдээрээ томьёолж үзье. За Е тэнцүү Е гэдэг бол индукцийн цахилгаан хөдлөгч хүч буюу одоо манай дээр индукцийн цахилгаан хөдлөгч хүч болох нь. Энэ индукцийн цахилгаан хөдлөгч хүч нь соронзон урсгалаас хугацаагаар авсан 1-р өрөмбийн уламжлал. За энэ уртлын хасах тэмдэг бол ленцийн дүрмийг тодорхойлж байгаа байх нь. За дараагийн хичээл дээр бүгдээрээ ленцийн дүрм гэж ямар дүрм болохыг бид судлах болно. За бид нар түрүүн соронзон орны урсгалыг хугацаанаас хамаарсан хуулийг гаргасан. За тэр хуулиар бид нар хугацаанаас хамаарсан хуулиасаа бид нар хугацаагаар 1-р өрөмбийн уламжлал авна гэдэг үйлдэлийг хийх нь. За энэ үйлдэлийг бид нар математик дээр өнгөрсөн 11-р анги дээр үзсэн байгаа. За эндээс энэ үржүүрээс хасхаасыг нэмэх. За тэгээд синусаас уламжлал авах юм бол косинус. За давхар функц учраас омега урагшаа гарч ирлээ. Б үржих нь S0, үржих нь омега, үржих нь косинус омега т гэдэг үржүүр гарч ирэх нь. За косинусын өмнөх коэффициент бүгд тогтмол гишүүн байгаа учраас тэр нь манай индукцийн цахилгаан хөдлөгч хүчний далайцыг илэрхийлэх хэмжигдэхүүн болох нь. Далайцыг илэрхийлэх хэмжигдэхүүн. Тэгэхээр манай индукцийн цахилгаан хөдлөгч хүч маань өөрөө хугацаанаас косинусын хуулиар хувьсч байна гэдэг нь эндээс харагдах нь. Косинусын хуулиар хувьсч байна. За инхээр манай индукцийн цахилгаан хөдлөгч хүчний далайц маань соронзон орны индукцийн векторыг үржих нь талбай, үржих нь омега болох нь байна. За эндээс хэдүүлээ гүйдлээ гаргаж авнаа. За гүйдлийг бид нар олохдоо за омын хуулийг ашиглая. Гүйдэл гэдэг бол индукцийн цахилгаан хөдлөгч хүчийг эсэргүүцэлэн хувааж гарч ирнэ гэсэн үг. За бид нар олсон индукцийн цахилгаан хөдлөгч хүчнийхээ хугацаанаас хамаарсан хамаарлыг Е-ийн оронд авчираа тавих юм бол ийм хууль гарч ирэх нь байна. Эндээс мөн косинусын өмнөх байгаа бүх коэффициентууд тогтмол тоонууд учраас I0 гэсэн гүйдлийн далайцыг гүйдлийн далайцыг илэрхийлэх нь байна. За тэгэхээр манай гүйдэл маань мөн адилхан косинусын хуулиар хувьсаж эхэлж байна. Косинусын хуулиар хувьсаж эхэлж байна. За тэгэхээр эндээс харах юм бол манай гүйдлийн далайц гэдэг маань хэрвээ соронзон орон дотор жаз тогтмол өнцөг урттайгаар эргэж байх юм бол жазны эсрүүцлийг R гэж үзэх юм бол мөн жазны талбай S0 гадна соронзон орны индукцийн векторыг B гэж үзэх юм бол гүйдлийн далайц нь индукцийн векторыг үрждэг нь талбай, үрждэг нь өнцөг хурд, хуваадаг нь эсрүүцэл гэж олдох нэ. За эндээс харах юм бол манай гүйдэл маань I0 гэдэг далайцтай косинусын хуулиар хувьсаж өөрчлөгдөх нь. Буюу хугацааны ихшнэд манай гүйдэл маань тогтмол байж чадахгүй байна гэсэн үг байна. Тэгэхээр бид нар тогтмол биш хэмжигдэхүүнийг юу гэж нэрлэдэг вүлээ? Хувьсах гэж нэрлэдэг гэсэн. Тэгэхээр манай генератор маань хувьсах гүйдлийг гаргаж ирж байна. Буюу одоо биднээсийн хэрэглээний буюу одоо гэртээ манай бүх хэрэгсэл маань хувьсах гүйдлээр тижээгддэг гэж ойлгож болно гэсэн. Одоо та зурагтай ч юм уу эсвэл цахилгаан хэрэгслээ тоог нь залгах юм бол тэр цахилгаан хэрэгслийг тижээж байгаа гүйдэл нь ийм хувьсах гүйдэл гэдэг байна. Хувьсах гүйдэл. Монголын нөхцөлд
ховсох гүйдлийн маань давтамж нь 50 Гц байдаг. Та бүхэн санаж байна уу? За бүгдээрээ ховсох гүйдлийнхэн графикийг байгуулж үзье. За ховсох гүйдэл маань космосоос хамаарсан учраас космосын график гарч ирнэ гэсэн. Космосын график гэдэг нь 0-д максимум утгаа зааж байгаа. Ийм график байх нь. За энэ дээр бид нар хэвтээ тэнхлийн дагуу омегагийн үржихийн Т гэдэг хэмжигдэхүүнийг авсан гэдгийг та бүхэн санаарай. Ингэх юм бол манай энэ хэмжигдэхүүнүүд нь бүгд өнцөг буюу π-гээр илэрхийлэгдээ явна гэсэн үг. Хэрвээ бид нар энэ дээр омегагийн орхиод зөвхөн Т гэж авах юм бол энэ хуваарууд маань хугацаагаар илэрхийлэгдэнэ гэсэн үг. Та бүхэн цаашдаа шалгалт яэш өгөхдөө за энэ хуваарийн үн болон энэ. За энэ тэнхлэхээр бид нар юг сонгосон байна вэ гэдгийг анхаарч харж байгаарай. За босоо тэнхлийн дагуу бид нар гүйдлийг авсан байна. Мэдээж тэгвэл энэ хамгийн дээдсэг нь манай гүйдлийн дадач буюу 0 байж таарах нь байна. За бид нар өнөөдрийн хичээлээр цахилгаан станц яаж ажилдгийг, за биднээсээ хэрэглээний эрчим хүч ямар замаар дамжиж бидэрт ирдэг, за мөн ховсох гүйдлийг яаж үүсгэдэг, ямар төхөөрөмж ховсох гүйдлийг үүсгэдэг, ямар хуулийн дагуу ховсох гүйдэл үүсдэг гэдэг хичээлийг үзлээ. За өнөөдөр бид нар үзсэн цахилгаан станцаас эрчим хүч ямар замаар дамжиж ирдэм бэ гэдгийг үзсэн. За та хэд нэг зүйлийг бодсон, бас нэг зүйл дээр асуудал үүссэн баг. Асуудал та нарт байгаа байх гэж багш нь бодож байна. Цахилгаан станцаас эрчим хүчийг дамжуулахдаа яагаад заавал өндөр хүчлээр дамжуулах хэрэгтэй вэ? Биднээс хэрэглээний хүчтэй 220 вольт байхад биднээс заавал яагаад 20 мянга цаашдаа 200 мянган вольтын өндөр хүчлээр тэр цахилгаан эрчим хүчийг дамжуулах хэрэгтэй вэ? Энэ асуулт та бүхэнд үлдсэн байх гэж багш нь бодож байна. Дараагийн хичээлээр багш нь энэ асуултын хариултыг та бүхэнд өгөх болно. За тэгээд өнөөдрийн хичээлийн гэрийн даалгавар. За энэ холбоосоор та бүхэн хандаж 2017 оны бүх хувилбарын 23, 24, 28 дугаар даалгаврыг бодоорой. Энэ нь бүгд ховсох гүйдэлтэй холбоотой даалгаврууд байна. За ийм цонх гарч ирэх юм бол эндээс энэ цонхон дээр шууд 2007 оны сэдвгээд таад физикээ сонгоод орчих нь байна. За тэгээд өнөөдөр анхаарал тавьсан бүх сурагчдаа бүх хүүхдүүдтэй баярлалаа.